Монцам агентлаг мэдээлж байна. Орос улбаны улсаас эх орондоо ирж байгаа иргэдийг Алтан булгын бомбтоор нэвтрүүлж дархан уулын сэлэнг орхон аймагт тусгаарлаж байгаа. Тусгаарлах байрны зарлаг иргэдээс гаргуулж эрхээс өмнө болон тусгаарлах байранд орсон үед тодорхой хэмжээнд хуваан авч байгаа юм. За гэвч тусгаарлах байрны зарлыг төлүүлэх явцад хүндрэл үүсж байгааг аймгийн онцгой байдлын газрын дарга Пүрэв Самдан хэлж байна. Энэ одоо тусгаарлах байрны зарлыг өөрөөс нь гаргуулах явцад бас хүндрэлүүд үүсэж байгаа. Тухайлбал одоо гэр бүлээр орж ирсэн, дээрээс нь одоо зөвхөн одоо өндөр насны тэтгэмжээр амьдардаг. За дээрээс нь одоо зөвхөн тэтгэврийн одоо орлоготой гэх мэтлэнгээр одоо энэ хугацаанд бол нийтдээ нэг 28 иргэн дээр ямар нэгэн хэмжээгээр одоо энэ зардлыг бүрэн хэмжээгээр болон тодорхой хэмжээнд төлөөгүй юм асуудлууд үүсэж явж байгаа. За бид нар бол хамгийн ихний одоо 4 иргэнийг бол шүүхэд өгсөн. Цагдаагийн байгууллагууд материал нөгөө цагдаагийн байгууллаас материал гаргаад шүүх рүү шилжүүлээд харьяалалтай доош шүүхтгэд ихний одоо 4 иргэн зардал ингээд ороод ирж байгаа шүүхөр яваад. Дараагийн одоо 7 иргэний зардлыг бид нар дараагийн одоо энэ 24 иргэний зардлын ихэмжлэлийг бид нар харьяалах одоо тухайн иргэний харьяалах баг хорооныхын дагуу харьяалал гэдэг шүүхтэн материалуудыг бүрэн шилжүүлсэн. За ингээд шүүхээр ороод энэ иргэдийн зарлууд эргээд орж ирэх юм. За энэ хугацаанд бид нар тэр гэрээ байгуулж ажилласан аж ахуй нэгжүүдээр хүндрэл үүсэж байгаа. Тэгэхээр бид нар энийг одоо өмнөх одоо онцгой хамсын оролдоон дээр ярилцаад орж ирж байгаа иргэдийн хандвийн нийт хандвийн 10% эрсдлийн сан үүсгэж яг үүнтэй холбоотойгоор асуултуудыг шуурга шийдэж явахгүй гэрээтэй байгуулга аж ахуй нэгж байгуулгуудад хүндрэл үүснэ гэсэн ийм нөхцөл байдлаар асуудлыг шийдэж ирсэн. Яг өнөөдрийн байдлаар одоо нийтдээ 24 иргэний 10 сая 660 мянган төгрөгийн асуудал эргэж байна. 10 сая 660 мянган төгрөгийн эрсдлийн одоо энэ сангаас яралтай тухайн үйл ажиллагаа явуулсан аж ахуй нэгж байгуулгууд руу шилжүүлж иргэдээс шүүхийн дагуу орж ирсэн зардлыг энэ хэрэгцээ сангаас эргэж нөхөх юм а. Энэ хувийн хөвчлийн аж ахуй нэгжүүдийг санхүүгийн эрсдэлд оруулахгүй бай. Гэрээгээр хүлээсэн үүргүүдээ цаашаага биелүүлээд явахт нь төлөвлөгч байгууллага одоо бас хүнд итгэлтэй хандах үүднээс тохирсон ийм тохиолдлооныхаа дагуу дээр 24-ний зардлыг гаргаж сэтгэ. Гэхдээ энэ мөнгө эргээд шүүхэр дамжаад энэ данс руу орж ирнэ. Эргэж төлөвтөн. За эдгээр иргэдийн төлбөрийг баримтуулж дуусах хүртэлх хугацаанд гэрээ байгуулсан аж ахуй нэгж байгууллагуудад хүндрэл үүссэн байна. За дээрх иргэдийн нийт зарл 10 сая 660 мянган төгрөгийн нэхэмлэгдсэн байна. За гэрээ байгуулсан аж ахуй нэгж байгууллагын үйл ажиллагааг цаашид үргэлжлүүлэх төлбөрийг баримтуулахар аймгийн онцгой комиссийн эрсдлийн сангаас шилжүүлэхээр болсон байна. За тус эрсдлийн сан иргэдэд аж ахуй нэгж байгууллагаас өгсөн хандивын мөнгөн хэлбрээс 10% нэгтгэн эрсдлийн сан байгуулсан байна. За иргэд төлбөрөөр барагдуулсан тохиолдолд тухайн санд эргүүлэн шилжүүлэхээр зохицуулсан. За дээрх хэрэгэд анагаахын шинжлэх ухааны үндэсний сургуулийн дотор байр, политехник коллежийн дотор байр, СНБ зочид буудал тусгаарлалтанд байсан байна.